Чингис Бондоос хөнгөлөлттэй зээл хүртсэн аж ахуйн нэгжүүд өнөөдөр Чингисийн талбайд өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээнийх тайлан иргэдэд тавилаа. 1.5 тэрбум Америк доллар, 6 тэрбум долларын өрөөг өгсөн гэж ерөнхий сайдын зүгээс онцолж байна. Чингис Бондыг Монгол улсын засгийн газар босгосон ч зарцуулалт хөгжлийн банкар явагдсан юм. Бондын санхүүжилтийг салбараар ангилж үзвэл автозам, бүтцийн салбарын төслүүдэд 1.39 их найд төгрөг олгосон. Эрдэнэс таван толгой шин төмөр зам төрийн орон сууцны корпорацийн төсөл иргэний нисэх амгалангийн дулааны станц ТЭЦ 3 4-р станцуудын хүчин чадлыг нэмэгдүүлэх төсөл нүүрснээс синтетик хий үйлдвэрлэх төсөл геологийн төв лаборатори гэх мэт улсын хэмжээний томоохон төслүүдэд 195 их най төгрөгийг олгосон байна. Гадаадын хөрөнгө оруулалтаа одоо сая энэ түүхэн эдийн үн унснаас шалтгаалаад гадаадын хөрөнгө оруулалт буурлаа. Дээрээс нь бид нар бас утгагүй хууль тогтоомж дүрмүүд гаргасан энэ бүх зүйлүүд нөлөөсөн. Тэгээ энийгэ бид нар эргэж ирж Монгол улс бизнестэй эргэж ирж чинь гэдэг энэ одоо мессеж дэлхийд дахин түүхүүднээс бол оюу толгоон гүний урхаа энэ том төсөлд хөдөлсөн. Одоо энэ жил бол ямар ч байсан 1 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт жишээлбэл ороод иклэн энэ процесс цаашдаа өөрөө 5-6 жил үргэлжлэнэ. Дагаад одоо олон төсөл хөтөлбөрүүд дээр бол гадны хөрөнгө оруулалт орж ирнэ. Одоо бол бид дөнгөж жижиг дунд хөнгөн үйлдвэрүүдийг л эхний ээлжийн зээлээр хангаж чадлаа. Гэтэл одоо бид аврах том том хүнд үйлдвэрийн төслүүд санхүүжилтээ хүлээгээд хэвтэж байна. Тэгэхээр Монгол улсад бол дахиад хэд хэдэн Чингис Бонд хэрэгтэй болно гэсэн үг. Тэгэхээр энэ хөрөнгийг олж чадсан үед бид өөрсдийнхөө аж үйлдвэрийн энэ хүнд хөнгөн үйлдвэрүүдийнхээ салбарыг санхүүжилтээр хангаад ингээд монголчууд үйлдвэрлэж чаддаг, бүтээж чаддаг, дэлхийн зах зээлээр өрсөлдөх чадвартай тэр бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж чаддаг тэр болцоо гаргаж ирнэ. 1992-оос 2012 оны хоорондох 20 жилийн хугацаанд нийтдээ 2 сая 87,000 км автозамыг барьж 5 аймгийг Улаанбаатар хоттой холбосон бол Чингис Бондын санхүүжлэлээр 2012-оос 2015 оны хугацаанд 2283 км автозамыг барьж Хөвсгөл, Дундгов, Өмнөгов, Баяхонгор, Сүхбаатар аймгийн төвүүдийг хатуу хүчилттэй автозамаар бүрэн холбосон байна. Увс, Говьалтай, Дорнод, Завхан, Ховд гэсэн 5 аймгийн төвийг нийслэл хоттой автозамаар холбох ажил үргэлжилсэн байна. Бид бол аливаа нөхцөл байдалд энэ олон улсын санхүүгийн зах зээл дээр ажиллаж чадчихвал ажиллаж явах шаардлагатай. Тэнчээс дотооддо байхгүй хөрөнгийг босгох боломж байнга нэлттэй байдаг. Одоо жишээлбэл өнөөдрийн байдлаар манай хоёр зах зээл дээр тийм хүү маань нэг ойролцоогоор 8-9% хооронд байна л да. Энэ бол Чингис Бондыг гаргаж ирсэн үеиг бодвол өндөр байгаа. За янз бүрийн асуудлаас бол гол асуудал юу гэхээр хөрөнгө оруулагчид маань Монгол улсын гол экспортын түүхийдүүдийн үн унсантай холбоотойгоор бид нар дээр одоо ийм хүү тавьж байгаа. Зээлч зэрэгэл бол маш ихээр бол унаагүй нэг нэгээр л унсан байгаа. Нэг нэг шатар унсан байгаа. А гэхдээ энэ бол бас нөлөөсөн. Хэрвээ дунд урт хугацаанд харах юм бол бид бол энэ санхүүгийн зах зээл дээр цаавал ажиллах ёстой. Энэ санхүүгийн зах зээл дээрээс одоо жишээлбэл Чингис Бондтой харьцуулбал 8-9% өндөр байна гэд гол харга байхгүй. Яг тэр манай дотоодын хүү маань өөрөө хиттэй байгаа лээ тий. А засгийн газрын одоо бондын хүү маань 15-16% байгаа шүү дээ. Тэрний хажууд бол цаг ямагт илүү сайн нөхцөл бол санхүүгийн зах зээл дээрээс олддог. Майн тийчэд манай урвалын тосны үр боловсруулах үйлдвэр Чингис Бондоос 22 тэрбумын санхүүжилт авсан. За энэ хүү үйлдвэр маань одоо хоногт 100 тонны тос шахах хүчин чадалтай. За одоо эцсийн бүтээгдэхүүн гээд орих урвалын тос гарцсан. Нэгт орих урвалын тос, хоёрт малын хүчин дижэл, гуравт биодизел, түүнээсээ гэлцрийн гээд бүтээгдэхүүнүүд гарцсан байгаа. Орих урвалын тос бол одоо худалдаанд гарцсан байгаа. Малын хүчит хийжэлч гэсэн одоо аж ахуйн нэгжүүдээр явцсан байна. Эрчим хүчний салбарт бондын хөрөнгөөр ТЭЦ 3, 4-р станцыг үргэлтгөх амгалангийн дулааны станцыг шинээр барихад санхүүжилт олгосноор сүүлийн 3 жилийн хугацаанд эрчим хүчний их усвар 348 мегаваттар, дулааны их усвар чамлахааргүй хэмжээнд нэмэгдсэн. Манай улсын зээлжих зэрэглэл хэдий бурсанч засгийн газар дахин бонд босгох нь манай улсад ашигтай гэсэн байр суурийг баримталсаар байна.